За улсын хурлын энэ дэгийн тухай хууль зааснаар сая бол их хурлын гишүүд асуулт тодруулга авсан бол одоо иргэдээс ирсэн асуултыг бас зөрөгчний зүгээс тавьж байгаамаа. Тэгэхээр энэ асуулт маань бол нийтдээ 15 асуулт захимаар ирсэн. Энэ асуултуудыг би тоомлоод бас зарим нь давхарсан учраас нэг дор асуугаад явчих. Тэгээ та бүхэн маань бас харьяалагдах зүйлүүдэд хариулаарай. Гэхдээ бас зарим асуултууд түрүүн улсын хурлын гишүүдийн асуултан дээр давхцсан учраас тэдгэрийг асуухгүй бай гэж бодож байгаа. Яг зарим нь давхцсан. Гэхдээ их хурлын гишүүдээс илүүтэйгээр бас иргэдийн асуултыг ямар асуулт ирж байгааг нь та бүхэн тоомлоод уншиж өгье. За ер нь бол нэг ийм асуудал байгаамаа. Юу гэхээр өмнө нь дэгээр бол 14 хоног тутам ерөнхий сайд мэдээлэл хийдэг байсан бол одоо өмнөх парламентын үед энэ парламентын үед бол сард нэг удаа хийж байгаа. За тэгээ энэ асуулт маань ерөнхий сайдын мэдээлэл маань бас олон нийтэд 7 хоногийн өмнө ч гэдэм үү ингээд тавигдах ёстой байтал цаг тулгаж энэ мэдээлэл бол сахим хооцон дээр тавигдаад байгаа. За цаг тулаад тавигдчихаар иргэд маань төдийлөн бас одоо танилцж амжихгүй байгаад байгаа. Тэр утгаараа бол энэ засгийн газрын хэрэгжлэх газар болон тамгын газар хоёрт хандаж хэлэхэд иргэдийн мэдих эрхийг хангах үүднээс энэ ерөнхий сайдын мэдээлэлтэй холбоотой асуудал дээр бас иргэдтэй танилцах боломжийг нь төлөхөө хангаж байх юм бол процессын хувьд үр дүнтэй байна гэж үзэж байгаа. За эхний асуулт. Хөдөө аж ахуйн салбарт улсын төсөөс олгох татаас дэмжлэгийн хэмжээ жил ирэх тусам өснө нэмэгдэж ирсний зэрэгцээ. Шинэ хоршоонд баггуу хөрөнгө оруулалт оруулж байгаа. Энэ дэмжлэг хөрөнгө нь малчдыг одоо зудаас сэргийлэх, зудан эрсдлийг даван туулах чадварыг бэхжүүлэхэд бодиттой хувь нэмээр оруулах боломжтой юу? Энд тодорхой хариулж өгөөч гэж тоо өрөмттэй байвал сайн байна. За хоёрдугаар асуултанд цаг уурын төлөв байдлын урьдчилсан мэдээгээр энэ өвөл ямар нөхцөл байдалтай байх вэ? Малчдын зүгээс ирж байгаа асуулт. Үүнтэй холбоотойгоор ямар нэгэн нэмэлт арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байна уу? Хэрв цагийн байдал хүндэрч зуд боллоо гэхэд малчдад бага хэмжээний өвс тижэл барааны тусламж өгөх замаар зудын эрсдлийг даван туулах гэсэн ийм одоо уламжлалт арга барилаа яаж өөрчлөх вэ? Үйлчлэлтийн байдал хүндэрч гисэн аймаг сумдын малын эргэлтэнд оруулж мах экспортлох талаар хэрэгжүүлсэн бодиттой ажил байна уу? Өнгөрсөн үеийнхэд үйлчлэлтийн бэлтгэл хангах эд ажлын үеэр шатхууны хомсдолд орсон гэдэг. За түрүүний давхцсан асуулт байгаа. За гурав дахь асуулт нь бүлэг асуулт нь хөдөө аж ахуйн салбарт уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох эрсдэлтэй ах чадварыг нь бэхжүүлэх гэж чиглэсэн шинэ технологи, инновац яагаад одоо хангалттай түвшинд нэвтэрч чадахгүй байна вэ? Малын ашиг шим, тармил ургамлын бүтэмжийг дээшлүүлэхэд чиглэсэн дотоод гадаад төслүүдийн үр дүн яагаад хангалттай биш байна вэ? За тооноос чанарт шилжиж байж зуд байгалийн гамшигыг үр дүнтэйгээр даван туулах, хохирол багтаагаар даван туулах ёстой. Тэгээ энэ эмзэг байдлаа бид нэр бууруулах тал дээр ямар тодорхой алхмууд энэ засгаас хийх вэ? За дараагийнх нь асуулт. Нөөцийн мах бэлтгэх, үнийг доктортой байлгах гэж оролдох, малчид тариаланчдад хавтгааруулан урамшуул татаас олгож төрийн халамж нэмэгдэх. За хөдөөд хоршоо компаничлан байгуулах, гурил Улаанбуудын импортын татварыг тэгдэг гэх мэтээр хөдөө аж ахуйн салбар дахь төрийн оролцоо ихээхэн өсөх хандлагатай байна. Энэ бодлогыг одоо зөв гэдэгт итгэлтэй байна уу гэсэн асуулт байна. Дараагийнх нь асуулт түрүүн бас давхцсан. Гэхдээ яг иргэдээс ирсэн учраас би заавал унших ёстой. Дулааны цахилгаан станцуудын нүүрсний нөөц хэдэн хоногийн хэрэгцээг хангах хэмжээнд байна вэ? Тоо. За цахилгаан станцуудын их засварт техникийн бэлэн байдал хэр хангагдсан бэ? Эрчим хүчний системийн ослын нөөц, оврын нөөц түүний бэлэн байдал ямар түвшинд байна вэ? Өмнөх жилүүдэд гарч байсан алдаа дутагдлуудыг засал сайжруулах чиглэлээр ямар арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж байна гэсэн. 90 гаруй хувийн бэлтгэлтэй байгаа гэсэн. Энэ дээр бол тодорхой арга зүйн хувьд одоо ямар бэлтгэлтэй байна гэдгийг асууж байна. За Улаанбаатар хотын дараагийн асуулт. Улаанбаатар хотын дулаан хангамжийн системийн бэлэн байдал хэр хангагдсан бэ? Онцгой нөхцөл байдал үүссэн үед ашиглах нөөц сангийн хөрөнгө хэдийн хэмжээнд бэлтгэгдсэн бэ гэсэн асуултууд байна. За иргэдээс ирсэн асуултыг Орчин намын бүлгийг төлөөлж асууж дуслаа. За хүнс хөдөө аж ахуйн эхлээ хариулах уу? Шинэ оршоотой холбоотой. Дараа нь цаг уурын мэдээлэлтэй зуд болвол яах вэ гэдэгтэй холбоотой. За хөдөө аж ахуйн нэг мөсөн хөдөө аж ахуйнтай холбоотой бүх юмнуудыг хариулчаар. За Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. Шинэ оршоо хөдөлгөөний салбар дундын уялдаа хүнсний орооны нарийн бичгийн дараа аз жаргал. За шинэ оршоо хөдөлгөөний хөрөнгө оруулалтын зээл одоо малчдыг зудан эрсдэлд бэлдэж чадах уу гэж асуусан.
За өнгөрсөн аврын чуулганаар бол уламжлалт мал аж ахуй толгомдож байгаа уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалсан сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль батлагдсан. За үүний араас засгийн газрын 166 дугаар тогтоол гарч шинэ өршөө хөдөлгөөн өрнөж эхэлсэн. Өнгөрсөн хугацаанд бол нийтдээ 68500 орчим малчид бол оршооны гишүүнээр илсэн ийм тоо байна. За нийтдээ нэг 17000 орчим малчин бол 558 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын зээл авсан. За тэгээд сүүлийн сар гарны хугацаанд бид нэр 8 аймгаар явж одоо малчтайгаа уулзаж мониторинг хийсэн. Тэгээд малчид нийт зээлийнхээ 40 гаруй хувийг бол үйлчлэлийн бэлтгэл ажиллаа хангахад, хашаа хороогоо сайжруулахад, хадлан өвс ногоон дижээлээ бэлтгэхэд орлогоо нэмэгдүүлэх чиглэл зарцуулсан байна гэдэг ийм одоо судалгааны дүн гарсан. За өөрөөр хэлэх юм бол одоо энэ 17,000 малчин шинэ өршөө хөдөлгөөний зээлэнд амрагдсан 17,000 малчин энэ өвлийн болцсошгүй эрсдэл бол бэлтгэлээ хангасан гэж ийм дүгнэлт гарч байгаа. За баярлалаа. За баярхуу дарга. Улсын онцгой комисс. За Эрдэнэ улсын асуултад хариулъя. За энэ жилийн цаг уурын төлөв байдал за үйл ямар нөхцөл байдал үүсэх төлөвтэй байгаа, энэ талаар ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байна гэсэн асуултад хариулъя. За цаг уур орчны шинжилгээний газрын өгсөн мэдээллээр бол 2024 оны 12 дугаар сард Төв болон Зүүн аймагуудын нутаг, за Баруун аймагуудын хойд хэсгээр олон жилийн дунджаас хүйтэн Хурд унц Зүүн аймагуудын нутгаар ахиу орно гэсэн ийм цаг агаарын прогнозтой байгаа. За харин 2025 оны 1-2 дугаар саруудад ихэнх нутгаар олон жилийн дунджаас хүйтэн, за ялангуяа 1-р сард нутгийн баруун хойд хэсгээр урлан 2-р сард Зүүн аймагуудын нутгаар олон жилийн дунджаас ахиу хэмжээний цас орох төлөвтэй байна гэсэн ийм хөрчилсөн мэдээ байгаа. За Монгол Улсын засгийн газрын тогтоолоор баталсан журмын дагуу мөн Монгол Улсын шадар сайдын баталсан ганцуудын үнэлгээ хийх ерөнхий үнэлгээний дүнгээр 21 аймгийн хэмжээнд зуудын эрсдлийн ерөнхий үнэлгээ хийгээд эрсдлийн түвшин улсын хэмжээнд бол дунд байгаа. За үүнээс Баян Онгор, Говь Сүмбэр, Өвөр хангаа аймагуудад зуудын эрсдлийн түвшин их. За Архангаа, Баян Үлгээс Завхан, Сүхбаатар, Төв аймагуд эрсдэл маш их, бус аймагуд дунд гэсэн ийм дүн мэдээтэй. За бэлчээрийн танилцуулга дээр бол бэлчээрийн даацын талаар бол тодорхой мэдээллүүд байгаа. Ер нь өвөл хаврын улирлын бэлчээрийн даацын судалгаар нийт нутгийн 47% төрөлцөөтэй. За бусдууд нь бол ямар нэгэн байдлаар бэлчээрийн даац бол хэтэрч гарсан байна гэсэн ийм дүнтэй байгаа. За өнгөрсөн өвлийн зуудын туршлага сургамжтай холбоотойгоор Улсын онцгой комиссийн шуурхай штабыг байгуулж, за мөн Монгол Улсын шадар сайдын тушаалаар зуудын гамшигын хариу арга хэмжээний нэгдсэн төлөвлөгөөг боловсруулж батлуулсан. За энэ жилийн тухайд бол бид энэ хүү төлөвлөгөөг тодтогхон хэрэгжилтийг хангаж ажиллана. За ер нь бол энэ үйлчлэлтэй холбоотойгоор түрүүн бас мэдээлэл дурдсан Улсын онцгой комиссийн шуурхай штабыг 6 яам 4 агентлагийн одоо холбогдох албаны мэргэжлийн байгууллагуудын төлөвлөлтөөр бүрдүүлэн салбар дундын зохицуултуудыг хийж шуурхай хариу арга хэмжээг төлөвлөж хэрэгжүүлэхээр ажиллаж байгааг танилцуулъя. Дэлгэрч тусалт. За хөдөө аж ахуйн салбар шинэ технологийн нэвтрэлт муу байна гэдэг зүйлээр бодлогочлон дарга. Эрдэнэ улсын шүний асуултанд хариулъя. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбарын мал аж ахуйн салбарт малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тал дээр бас тодорхой арга хэмжээ ажлуудыг хийж ажиллаж байна. За энэ жилийн тухайд аймагуудаас ирсэн мэдээгээр одоо нэгтгэд үзэхэд нийтдээ улсын хэмжээнд 16 орчим сая толгой малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах юм тооцоо гарсан. За үүнээс 10 орчим сая нь бол дотоодын хэрэгцээнд, за 6 сая нь бол экспортод гаргана гэсэн ийм тооцоо гаргасан байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол 51.3 мянган тонн мах бол экспортод гарч байгаа. Тэгэхээр мах экспортлох, импортлох одоо орны тоо бол тодорхой хэмжээнд нэмэгдэж байна. Ер нь бол өнгөрсөн жилийн одоо экспортын хувийг аваад үзэх юм бол нийт экспортлсон махны 80% нь бол бүгд найрамдах хятад улс руу гарч ирсэн бол энэ жилийн тухайд одоо энэ булангийн орнуудаа бас экспорт, импортын 20 цэрийн протоколууд тохироод одоо аж ахуйн нэгжүүд бол гаргаад эхэлсэн байгаа тодорхой хэмжээнд. Сая одоо өнгөрсөн 7 хоногт бас Хүнс хөдөлж өнгөдрийн сайд Вьетнам Монголын засгийн газрын комиссийн уралд одоо очоод ирэхэд бол бас Вьетнамын талтай бас мах авах нэлээд одоо 20 цэрийн протокол дээр бас гарын үсэг зураад ирсэн байж байгаа. Тэгэхээр бидний экспортлох орны тоо нэмэгдэж байгаа учраас малыг эдийн засгийн эргэлтэнд оруулахын том боломжууд бас нэгдэж байна гэж ингэж харж байгаа. Түүнчлэн бас одоо 12 сард бид нэр 21 аймгийн төвшөнд
Улаанбаатар одоо жил болгон уламжил болгон зохион байгуулалт эд шарах хэмжээг бол бас зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За энэгээр бол мэдээж одоо малчтаас шууд одоо хэрэглэгчдэд өвлийн эчийн бэлтгэж өгөх энэ арга хэмжээнд бас тодорхой хэмжээний үр дүнтэй байдгаа гэдгийг хэлье. За хөдөөж хүн салбар дээр одоо төсөл хөтөлбөрүүд бас тодорхой хэмжээнд хэрэгжиж байгаа. За бидний донор байгууллагууд бол Азийн хөгжлийн банктай тухайлдах юм бол услахаатай газар тариал ингээд төслийг бол хэрэгжүүлж нийтдээ 7000 га талбайгаар улсын системийг нэмэгдүүлэхийн төслийг бол хэрэгжүүлээд за энэ жилийн тухайд одоо 3 нийт 12 байршилд улсын систем байгуулж байгаас 3 байршилтаар 4 байршил нь бол одоо ажил нь 100% гүйцэтгэлтэйгээр ингээд сая оны төгсөл рүү орж байгаа. За эх жил бид нар ерөнхийдөө энэ 10 улсын системийн хүлээгээд авах юм боломж үүсэж байгааг харж байгаа. За түүнчлэн Дэлхийн банкн дээр бас малажхан эдийн засгийн хэрэглэлтийг нэмэгдүүлэх гээд бас төслүүд явж байгаа. Тэгэхээр мэдээж одоо нэг төслийн санхүүжилтээр бүх асуудал шийдэгдэхгүй хэдий боловч хэрэгжиж байгаа одоо тухайн орон нутгата тухайн салбартаа бол тодорхой хэмжээний үр дүнгууд гарч байгаа гэж ингэж харж байгаа. За дээрээс нь төсөв мөнгө одоо бага байгаа ийм нөхцөлд энэ олон улсын зээл тусламжууд бас тодорхой хэмжээний үр дүнг өгж байгаа гэдгийг бас хэлье. Нөөцийн мах бэлтгэл хөдөө аж ахуйн салбарт төрийн бодлого их болж халамж болж байна гэдэг асуудлыг бас ярьсан. За хөдөө аж ахуйн салбарт татаа сурамшууллын хэмжээ нэмэгдэж байна, халамж гэдэг асуудал яригдж байна. Тэгэхээр энд бол ямар нэгэн одоо халамжийн бодлого бол бид нэр хэрэгжүүлээгүй. За одоо ер нь бол энэ хэрэгжээд байгаа хүнсний өсгөл, цагаан алт хөтөлбөрүүд бол дандаа арилжааны банкны их усүрийг одоо бид ашиглаж аж ахуйн нэгжүүдэд зээл олгох, засгийн газрын оролцоо бол энэ дээр одоо хөнгөлөлтөө зээлийн хүүгийн татаасан дээр дэмжлэг үзүүлэх хэлбэрээр явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн одоо халамжийн бодлого байхгүй гэж бол ойлгож болохоор байгаа. За зүгээр малчт руу чиглэсэн одоо явж байгаа татаас гэдэг дээр бол сүүний урамшуул явж байгаа. За дээрэс нь ноос арьс ширний урамшуул явна. За эдгээр урамшуулууд бол мэдээж одоо хоёр талтайгаар ингээд малчт руу бол чиглээд явж байгаа. За өөр одоо халамжийн бодлогын хэрэгжээд байгаа асуудал байхгүй гэдгийг хэлмээр байна. Нөөцийн мах бэлтгэл энэ хэдэн асуултад та бичиж явж байгаа хариулж чиж. За нэг 3-4 асуултанд хариулах гэж. Ханаас хариулах юм? За нийслэлс. За Улаанбаатар хотын зөрчиж Талбай хотын инженерийн дэд утсан сандар Балдандарч. За нийслэлийн хүн амын 2024-25 оны үйл аврын удирдлага хүнсний хэрэгцээнд бол 5500-аас 6000 тонн мах бэлтгэл одоо тооцоо судалгаа гаргасан. За нийслэлийн төсөвт 25 оны төсөвт бол одоо 7.9 тэрбум хүүгийн татаасыг одоо суулгах ажил зохион байгуулагдж байна. За нийтдээ бол одоо нөөцийн мах бэлтгэлтэй холбоотой 13 аж ахуйн нэгжээс материал ирснээс өнөөдрийн байдлаар бол 8 аж ахуйн нэгжтэй бол ажлын хэсэг хилцээрд орсон. За одоогийн байдлаар бол яг 6 аж ахуйн нэгж нь бол одоо энэ шаардлагад нийцсэн гэдэг одоо 5 арилжааны банкнд бол ер нь зээлийн гэрээ хилцээрийг хийх одоо судлуулах зохион байгуулалтын арга хэмжээ авсан. За өнөөдрийн байдлаар бол ер нь 2 арилжааны банк бол Хаан банк, Худалдаа хөгжлийн банк хоёр бол зээлийн хувийн хөнгөлтийн зардлыг одоо санхүүжүүлэх гэрээг бол байгуулсан. За нөөцийн мах бэлтгэх ажил бол ер нь бол 80% гэж явж байна. За нүүрсний нөөц эрчим хүчний яамнаас 20 номерын микрофонд ирсэн. Цахилгаан станцуудын бэлэн байдал, аваарын асуудал гэдэг. За эрчим хүчний яамны хэрэгжилтийн газрын дараах насан туршдах Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. Өнөөдрийн байдлаар дулааны цахилгаан станцуудын нүүрсний нөөц 15-аас 22 хоногийн нөөц буюу өвлийн горимд орчихсон ажиллаж байна. За дулааны цахилгаан станцуудын засвар, өвөлжилтийн бэлтгэл ажил би түрүүнд хэлсэн 94%-тай. Үндсэндээ энэ хавар зун намар хийсэн нийтдээ их урсгал 860 төрлийн ажил хөрөнгө оруулалтыг 640 ажлуудыг хийж гүйцэтгсэн. За дулааны цахилгаан станцуудын бас нэг онцлог бол өвлийн горимд
горимоос өмнө энэ эдгээр засвар үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хийж дуусгахгүй бол тоноглолтын ажиллагаанд заргаж чадахгүй. Тэгэхээр өнөөдөр бол бүх засварын ажлаа дуусгаад одоо манай дулааны захиргааны станцууд бол бүх тоноглолтын ажиллагаанд бүрэн хүчин чадлаараа ажиллаж байна. За Улаанбаатар дулааны сүлжээний хувьд энэ жилийн өвлжилтийн горимд нэг онцлог байгаа. Энэ юу гэхээр Дэлхийн банкны төсвөл Сэргээн босголтын Европын Сэргээн босголтын банкны одоо нийтдээ 5 багц Улаанбаатар хотын дулааны төв магистралыг шинжилэн өргөдгөх ажлуудыг энэ 100 намар хийж дуусгасан. За Улаанбаатар дулааны сүлжээний хувьд бол мөн дулааны захиргааны станц салбарын хэмжээнд аварын нөөц бүрдүүлэлт 90% байна. За энэ бол жагсаалтаар батлагдсан одоо нөөцийг бүрдүүлж одоо сая 10 сар 11 сард яамны хяналтын газраас бүрэн тоолох хийж одоо баталгаажуулсан байдаг. Улаанбаатар дулааны хувьд бол засрын ажлыг бүрэн дуусгасан. Энэ нь бас нэг онцлогтой. Улаанбаатар дулааны сүлжээг өвлийн горимоос өмнө бүрэн ажиллагаанд залгах ёстой. Тэрнээс өмнө засвар дууссан байх ёстой. Тэгэхээр энэ ер нь эрчим хүчний салбарын их засвар өвлжилтийн бэлтгэл ажлын нэг онцлог нь бол өвлийн горимоос өмнө бүх тоноглолтуудыг ажиллагаанд залгах, өвлийн горимоос өмнө бүх төлөвлөсөн засварын ажлуудаа хугацаанд нь дуусгах. Одоо цаг хугацаанд бол тооцоолж ажилладаг. За ингээд засварын ажлын чанар энэ нь бол өвлийн горимын ажиллагааны үед бол шалгагддаг юм одоо шалтгаантай байдаг юм аа. За баярлалаа.